сонсож байна уу? За сонсож байна. Аа за. За. Таахын энэ өдрийн мэндийг хүргье. За эдийн засгийн сэргээх 10 их найдын хөтөлбөрийг бол одоо зүг зүйтэй ажиллуулсан ард түмнийг дэмжиж байгаа. Тэгээ үүнийгээс дагаад наад түмнээс бас ирж байгаа хүлээлт өгөх өндөр байна. Тийм учраас энэ засгийн газар одоо энэ хөтөлбөрийн хэрэгжилтэн дээр бол гүйцэтгэлднэр сайн анхаарч ажиллах шаардлагатай байгаамаа. Тэгээ энэ дээр бас ганц нэг санаа гэлээ нэг хоёр асуулт асууя гэж бодсон юм аа. За энэ төлгөөг одоо энэ бодиттой ажиллуулахын тулд бол тодорхой ажил арга хэмжээнүүдийг уйлдаа холбоодохоор авч хэрэгжүүлэх шаардлагатай байгаамаа. Тийм учраас энэ дээр бол нэг сангийн яамнаас жавхлан сайдаас суух гэдэг юм. Одоо энэ ипотекийн зээлийн тал дээр бол одоо энэ хөтөлбөрт орсон энэ ард түмэнд хэрэгтэй энэ одоо хүмүүсийн бол одоо энэ дэмжлэг хүлээж байгаа хөтөлбөр. Тэгэхээр энэ ипотекийн зээлийн одоо энэ хэмжээ ихслээ, хүүн багслаа, нөхцөл сайжирчлээ. Нөгөө талдаа аж ахуй нэгжүүд маань бас хөнгөлөлтөй зээл өгч юм. Тэгэхээр бол одоо энэ ипотекийн орон сууц бол одоо хямдхан байх юм болцол бүрдэж байгаа харагдаад байна. Гэтэл одоо энэ цементийн энэ орон сууцны маань гол түүхэд болох юм цементийн үн нэмэгдээд байдаг. Тэнийг эргээд харсан энэ дээр харахад бол одоо 2015 оны 8 сар тавигдсан юм байна л да. Цемент импорт гайлын татвар л одоо 5% байсан 20% болгоод нэмсэн юм байна. Тэгэхэд энэ Улаанбаатарт бол дунджаар 185,000 орчим төгрөг байсан. Одоо 230 тээш гараад явчихлаа. Тэгэхээр зэрэг энэ одоо сангийн яамнаас засгийн газараас энийг эргэж хар судалж байгаа. Энд дээр анхаарч байгаа ажил байна уу? Энэ импорт гайлын татвар дээр одоо эргэж хараач харах ийм одоо боломж байна уу? Энийг бол одоо би бодсоо энэ буцаа 5% нь байдг юм уу? За жохлон сайд. Жохлон сайд асуулт орлоо. За царим үзэг гүшүүний асуулт нь хариулъя. Хэцүү асуудал хүндэж байна. За манай барилгын салбарын их онцлог байдаг аа. Ер нь бол яг төлбөрийн тэнцэл дээр эерэг нөлөө маш багатай салбар бол энэ барилгын салбар байгаад идэг. Ялангуяа барилгын өсөлтийн орцсон үндсэндээ бараг 70-80% импортер авчирдаг. За харин ашгүй цементиг бид дотооддоо үйлдвэрлэлийн дэмжих бодлого сүүлийн одоо жилүүдэд хэрэгжүүлсэн үр дүнд ямар ч байсан цементээ бид дотооддоо бүрэн үйлдвэрлэдэг болсон. Арматуртай харьцуулах юм бол үнийн өөрчлөлт нь харьцангуй бага байгаа. Гэхдээ нэмэгдсэн. Цэрэн бүзэг гишүүний хэвж байгаа асуудал бол маш зөв. За импортын татвар дээр эргэж харж буулгаж үнийн өрсөлдөөнийг бий болгох замаар энэ үн аншин төлөөлөч гэж хэлж байгаа шүү дээ. За энэ талаар бид судлаад танд одоо хариу өгнө. Өмнөч гишүүнтэй бид хоёр амжилж энэ асуудлыг бол хүндэж байсан бид судалж байгаа. Өөр яг нэг зүйлээ хөндөгч нэгэд нөгөө зүйлээ унгаачч болохгүй. Дотоодын үйлдвэрлэлүүддээ бас боломж өгөх ёстой. Жигд балансаа бид харах ёстой. За цементээс илүү санаа зовоож байгаа зүйл бол арматур байна. Цемент, арматур хоёр бол барилга өсөлтөнд бол бараг ойролцоо нэг 30-30% ийм орц байдаг. За гэтэл энэ арматурын үн нь харин бараг 40-50% нэмэгдчихэд байгаа. Энэ дээр нэлээ анхаарахгүй бол энэ жилийн магадгүй төсвөрөнг оролтонд ч одоо бас эрсдэл учруулах ийм нөхцөл байдал үүсчихэд байгаа. Энд дэс засгийн газар судалж байгаа харгамж явна. За одоо мөхөөгийн хувьд ч юм гэшүү.